Үзвэр эхлэхийн өмнөх зөвлөмж. За, тасал бэрийн дагуу игнэ байра излээсөө. Бусадтаа саад болохгүй, дуу чимээ гарахгүй, утасныхаа дуг унтраа нү. Бичлэг хийж болохгүй. Аа, тэгээд юу гэлээ сандгаа? Тгээс 5 насны. Аа, нэрэ тийм шүү дээ. 5-аас доош насны хүүхдийн сонсголт театрын чанга дуу хөгжим уугаар нөлөөлдөг тул бага насны хүүхдээ авч ирэхгүй байхыг хүсье. Сүүлийн үед театрт вейплэх вейп. Аа, тийм тийм. Вейп татах их болсон тул бусадтай саад болохгүй тул кино театрт вейп татгаа болно. Та бүхэн кино театрт тавтай үйлчлүүлээрэй. Өргөө кино театрыг сонгон ирсэн та бүхэндээ баярлалаа. Гайхамшиг үргэлжилсээр.